Унтсан байна, ерөн жоохон муудсан байна. Чи сэтгэлээсээ дэлхий хэмээн нөхдүүд дуудсан байна. Надаар бодол тоохон бариулаарай. Олон мэдгээ яриулаарай. Харьяа гэвэл шууд л хариулаарай. Эй, бүгдээрээ утга нэг тогтооё. Эрүүл байгаа нэг нэг согтооё. Чи найз юм бол найзаа үүнийг гожил харуулаарай. Хамаагүй хатуу байвал дүгүр цагаар даруулаарай. Тэгвэл намайг битгий яаруулаарай. Өвлийн хүйтэн намайг битгий даруулаарай. Хурд хүчийг минь битгий сааруулаарай. Үгүй ёстой зэм юм байхгүй чи жоохон сууя л да. Тэгвэл намайг алга уулч л да. Би өнөөдөр та хоёрыг тайлна. Маргааш өглөө майлна. Хамаагүй хамтаа чараа тайлна. За ингээд эрүүл мэндийн төлөө бас эрх чөлөө. Сайн сайхны төлөө бас эмэгтэйчүүдийнхээ төлөө. Арга тавара ой. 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 Бид нэг тойрон хүлэн байгаа дөрвөн ууландаа сэлжин мөргөе. Эхнэртээ баригдахгүйгээ бурхандаа мөрдөе. Тиймээс үхэх юм бол эхнэрүүд ирээд авна биз. Бид гурван удгаараа ой аяр тавгаас авна биз. За тэгвэл хамаагүй бид тэр архийг нь захиална. Бидэнтэй бидэнгүү хавд эцгэс нахиална. Дахиад архийг ахиад төрүүлье. Ер нь ингээ үзэн амьдралаа архинд зориулъя. Байж байж дэлхий арай хурдан эргэж. Хуландах архи нь ай хурдан ширгэж. Бид гурван хоорондоо архи уусан байгаа. Нүдэнд нь алаг хорвоо тэр ярамаагаал. Арга тавара ой. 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 За эхнэр залгаал байна нөгөө хоёртоо чинь ална гэсэн. Яг одоо ирэхгүй бол би чамаас ална гэсэн. Пэс миний өгшин битээ юм ярьж. Найз нараас нь очиж чи зөөрүүлээ царж. Би нэг юм зардаг эхнэрүүд дандаа айхдаг. Чулууны эхнэр хардаа зүгээр л гэрээ сайхдаг. Гэхдээ жоохон сониж болох нь болсон шүү бүр бараагаал. Эхнэрүүдийн зөрөөгүй утасны цаанаас гараагаал. Энэ бүхэн хамаагүй удгаараа уяа тэ. Ингээд архинд орчихгүй юм чинь. Зэ читгэж бодож байгаа бол хамаагүй уяа тулгаал. Ямар сайхан орч байна хоолоогоор гүлгээд гулгаал. Арга тавара ой. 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 Арга тавара ой..